Өвөр Монголын багш их сургуулийн харьяа Эрен хотын олон улсын дээд сургууль нь 2016 оны шинэ элсэлтэд зарлалаа. Бүгд найрамдах Хятад улсын шилдэг их дээд сургуулиудын сургалтын хөтөлбөрийн дагуу хамгийн хямд зарлалаар, хамгийн таатай нөхцөлтэйгээр суралцах алтан боломжийг бид та бүхэндээ олгож байна. 24 цагийн харуул хамгаалалт бүхий 2000 оюутны дотуур бай. Саруул тохилог, биеийн тамирын зал, хятад хэлийг төгс эзэмших вакуум орчин бүрдүүлсэн манай сургууль дараах ангиудаа элсэлт авч байна. Аялал жуулчлалын менежмент, байгалийн өв соёл хамгаалал, эдийн засаг, олон улсын худалдаа, цэцэрлэгийн багш, бизнесийн хятад хэл, дизайн дүрслэх урлагийн багш, хөл бөмбөгийн дасгалжуулагч. Уйгурчин Монгол бичгийн мэргэжлээр 30 оюутан элсүүлнэ. Монгол улсаас суралцах 70 оюутанд 50% тэтгэлэг, амжилттай суралцсан оюутанд 100% тэтгэлэг олгоно. Хятад хэлийг төгс эзэмших алтан боломж. Эрен хотын олон улсын дээд сургууль.